Монголын үндэстний нэгдсэн холбооноос намрын нэг өдрүүд нэгдсэн арга хэмжээний үеэр жил бүр уламжлалт болгон ард түмний хүнс шилдэг бүтээгдэхүүнийг шалгаруулдаг. Энэ жилийн ард түмний хүнс 2025 өргөмжлөлт бүтээгдэхүүнийг сүүсүүн бүтээгдэхүүн, гурил гурилан бүтээгдэхүүн, мах махан бүтээгдэхүүн болон бусад хүнс ангиллаар өргөн цар хүрээтэй шалгаруулсан нь онцлогтой байлаа. Тэгвэл гурил гурилан бүтээгдэхүүний ангилалд далгч ихэр хувьцат компани Тачи брендийн бүтээгдэхүүн аяны борцог ард түмний хүнсээр шалгаржээ. Үйлдвэрлэлээ дэмжсэн энэхүү нэгдсэн арга хэмжээний үеэр энэхүү ард түмний хүнс 2025 шилдэг шагналыг авсан байна. За, жил бүрийн намар Монголын хүнсчтэй холбооноос зохион байгуулагдаг намрын ногоо өдрөд хөтөлбөр талхч хэр хувьцат компани одоо байнга оролцож ирсэн. Энэ удаагийн одоо намрын ногоо өдрүүдийн гурил гурилан бүтээгдэхүүний салбарт талхч хэр хувьцат компани аяны борцог ард түмний хүнсээр шалгарлаа. Тэгэхээр аяны борцог бол аль хэдийн одоо хэрэглэгчдийн таашаалт хүртсэн ийм бүтээгдэхүүн. А тэгээ энэ удаад бол ард түмний үнс болж байгаад манай талхч хэр хувьцат компани нийт хамт олон болон хэрэглэгчид бас одоо нэлээд баяртай байна. Тэгээд аяны борцог үйлдвэрлэдэг шугам маань 2014 онд одоо ашиглалтанд орсон. Энэ бол урсгал шугам байдаг. Жишээлхэд манай ард түм бол чаналгын бүтээгдэхүүнийг бол тосонд одоо их тосонд хайрдаг. А тэгвэл манай талхчин үсэт компани энэ одоо аяны борцгийг одоо хайрдаг, энэ үйлдвэрлэдэг шугам маань юм урсгал юм тосон шугам байдаг. Тэгэхээр зэрэг энэ шугам нь бол өөрөө бүр юм тосоо одоо шүүдэг. Одоо тийм цаасан салфеттэй, тэгэхээр зэрэг тосоо байнга эргэлтэндээ ингээд шүүж явдаг учраас тийм хурцсан тосонд хайрна гэсэн одоо тохиолдол байдаггүй. Маш эрүүл ийм одоо чаналгын бүтээгдэхүүн байгаа. Ийм ч утгаараа одоо бас ард түмний таашаалд ингээд хүрсэн ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгээд одоо ялангуяа одоо зуны цагт одоо хүмүүс хөдөө гадаа явахтаа энэ аяны борцгийг байнга авч явдаг, хадгалалт даадаг, ийм амтлаг, ийм аятайхан сайхан бүтээгдэхүүн байдаг. Тэгээ энэ удаад одоо аяны борцог маань ард түмний үсэр шалгарч байгаад одоо яг үйлдвэрлэгч болон манай хамт олон маш их баяртай байна. Ингээд та бүхэн манай талхчир үсэт компани олон олон бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг. Тэр дундаа одоо аяны бүтээгдэхүүн маань өнөөдөр ийм одоо ард түмний хүнс болж байгаад одоо та бүхэндээ туулгахад таатай байна. Аяны борцог нь олон төрлийн холцын агуулмжгүй чанмал төрлийн бүтээгдэхүүн. Холцонд гарахд болон өглөөний цайнд өрөм, хайлмаг зэрэгтэй хослуулан хэрэглэхэд тохиромжтой 10 жилийн төвөгтэй бүтээгдэхүүн юм а. Өнгөрсөн жилүүдэд далах чихэр хувьцат компани онцгой олон үртэй ургац далах, хатар далах зэрэг бүтээгдэхүүнүүд ард түмний хүнсээр шалгарч байжээ.